биш маск хялбар хинсадж бидний цош нурам дэлдэ танилцгаар ирсэн үзэгч та бүхний оройн ямгалан айлтхан мэдчиж байгааг болгоом сойрхноо. Бид энэ номер цагийн шоу тоглолтын салхийг хагалж энэхүү тоглолтондоо их хотын жиргээ хэмээх нэрийг гарьж үзэгч та бүхэндээ их инээдэг билээ. Тоглолтоо тухлан сууж таалан сойрхсоноо. Маск тавтамарил. Бар мот чи хяврэ. Боягтай анхны ажил гээд байж лээ. Давгүйсэ тэгээд. Оо дажгүйдээ дажгүйдээ. Тэгэхэд хэцүү ажил юм тий. Хэцүү хэцүү. Юурээсээ ирүүл саруул хүмүүстэй харьцахгүй дандаа согтой гүрч хүмүүстэй харьцсан. Тийш тий. Ямар азар нэг жоохон кумпу оролцсон юм байна. Энийгэл ашигдан да. За тэр явах вэ. Хамгийн гол тэгээд такса алдваа. Тэгвэл явах. Тэгвэл талингуул бол. Яана яана. За хичээндээ ав. Йоо нахын дөө. Үгүйдээ. За. Яч такс авч. Би энэ баар чи такс борд гээ. Одоо такс доод болч тээ. Чи химбэ? Баяр магна. Чи нааг мэдхүү? Чи өөрийгөө мэдхгүй гэж би яаж чамаа мэддээ? Чи манайг таних уу? Чи мэдрэл муутай юм уу? Өөрийгөө аавч мэддгүү юм уу? Явж аавыгаа мэдчихээд ир. Эсвэл мөнгө төлөө дараа. Ятаргаатай болсан байж. Аа. Ингээд өчг юм дээр чи заавал аав ээж байгаа дурсах ямар шаардлага байдгийг. Орхоор гэрэлтэн. Баяа дэ батаруу дэгчлээ. Баяа айних байж болно. Гэтэл такс авах газар ахвал ёстой биз дээ. Хэвтуудаа шоуд хийл да тхүү. Үгүй гэдэг чи чи ямар ядрагатай юм бэ? Шоуд хийл да тхүү. Үй! Манай найз тхүү үгүй гэдэг чи ямар ядрагатай юм бэ? Йоо. Биш би хоёрын таксиг даачилтаа тэ гоё орч хамт гүжиглээ л да тхүү. Үй! Такс тагч. Хош. Чам шиг мангар асанаар такса төлөөлөхдөө тулаагүй байлаа. Наран тул юм бараа минь. За. За уучлаарай. Бөмбөгрийн хатагтай нараа. Хөөй, комси юу бэ? Бүх гутал 5000. Аа, чи яач битвэ? Гүй ясто яг таадаг биш. Өөрө байнгын үйлчлүүлэгч нь үү? Үгүй, наран тулцхийн байнгын үйлчлүүлэгч нь. Ой. Гарч ирэлтий шүү шөнийн захийнхаа. Ямар юу юм бэ? Яа гэрлээ. Яаж юм бэ чи? Сонин штэ хөдөр яг гэдгийг мэдчих юм шиг. Мүн штэ 5000-ийн мөнгө хий ёо. Энэгоо. Одоо найз нь ятгах чиг гэдэм үү? Хотын охин шиг байна даа юу? Тэлэрээ. Хөөе тэр яах вэ найза? Найзаа такси мөнгө өгөөч. Ээ толоо чи тэгээ найзынхаа хамаг сургалтын төлбөрийг аваад үрчсэн шүү. Энэ хамгийн сүүлийнх нь мөнгө буцааж өгөөрэй заа юу. Найз нь заавал өгнө гэж хэлсэн байгаа. Чи өөрөө мөнгө төлбөрөө очиход яа тий. Найзыгаа холгоод. Чад ямар юм бэ? Хүүхд юу орж штий. Ой чи мөнгө. Ой ээ толоо. Тэр мөнгөөр өөрөө орохгүй байсан чи. Толоо. Ясминэт найзыг нөрөхгүй чи найз нь яах юм? Яагаад? Яагаад нэг такси мөнгө төлөө үү? Үнэ ярьж шүү дээ. Яах вэ? Найд зүйл яг такси мөнгө төсөөлөе заа. Одоохон заа, одоохон заа. Муу цараа найд хүлээж ий. Чи бүгд гитмээр байгаа юм аа? Тий. Чамаа хийх гэдэг. Танихгүй хүнд нэрээ хэлэхгүй. Яг танилцуул оруулах юм байна шүү дээ. Дула. Яаж сургал сурт ээ? Хүмүнлэг. Оо, гэрч яа нэв. Зайсан. Ор. Баярлаа, ястай баярлаа. Ямар хөөрхөн охин бэ? Оп, чи зүгэн боллаа. Ой, сайн охин зүгхүү. Тий. Өгчээ. Яг та. Өгчээ. Одоо бол ийм охин ховорцсон. Үнэхээр дэр ямар хөөрхөн охин бэ? Чинки ориг байхлаараа шороо өнөрцсөн охин байна даа, чарай. Зулаа гэсэн үү? Юун зулаа гэж? Гэрэлцэх гэдэг юм байна шүү дээ. Хөдөө аж ахуйг сургуулийн оюутны байр 206 тоо. За яг хөө зайсан ч зайсан юм аа чаавас. Ээ чаавас яаж гав чаддаг юм бахтай. Яг тийм ч хөдөөний хэмжээ. Ой. Чи ингэж цусаа шээж өгөхгүй. Чи юу гэж байгаа юм бэ? Ямар амир гүжгэлж байна гэж. Би гой гүжгэлж байгаа юм дээ. Хөөе маа найзыг харсан уу?
Тийш хоёр залуутай явсан. Хоёр залуутай. Тий. Яна ашгүй дэ. Ачаа чи ийм ихтэй нөхөрлөд авсан юм даа. Аа, танаа гараа нэрсэн гараа. Манай найз өхнийг харуу. Тийш дөрүн залуутай явсан. Гэрэлцгээ чи чи асуулт чи. Чамаа зулаа гэдэг гэрэлцгэл гэдэг юм биш үү? Аа, чи яаж мэдсэн? Би зөв мэдгийч. Оо, ясто яг таадаг өрт төрөний бөмбөр таасан шиг. Би захтаар нэр таадээ. Яг таасан байна. Чамаа хөргөдгөө. Ой, залуугаа. Чи юу намаа юу гэж бодоод байна? Би чамд зур машинаар хөргөдөг юм. Би машинд дургуу. Дугуунд дуртай. Дугуунда? Тий. Тэгээд ч одоо манай найз залуу намаа том машинтайгаа ирээд аван заяо. Ямар машин те? Портрос том. Өөр том машин мэдхгүй юу? Портрос. Энэ залуу намайг ганцаар явж байгаа гэдэг л хэрэгтэй байгаа хгүй. Миний найз залуу чутхгүй гуй чинь яасан хараа? Энэ залуу намайг ганцаар явж байгаа гэдэг л хэрэгтэй сайн. Шүм яга маа найз зах чиг дээрлэх гэдэг аа. Аа. Гой хараа. Чи яасан муу хохом бэ чи аа? Төв төгөр байгаа хүнийг өдөөд. Хараа намайг өдөөд ийсэн байхгүй юу? Тэгээд би өдөөгдөөд. Яс бол чи. Би ч оо. Чамаас тоо тарган туудаа алдчихлаа. Чи наа миний түүхийг аваад ир. Дүү чи маргааш надтай уул. Гүй би хичээлтэй. Өгөөд өгөхгүй. Өгөөч. Өсрөө дав. Өг гэж шүү. Өсрөө дав гэж шүү чамаас. Өсрөө дав өсрөө. Өсрөө давчихж байгаа юм уу? Явсаа заяо. Яв заяо. Чи яасан царай би? Чи яасан царай муутай? Би ч юм тайлтай. Гэдэг кино үзсэн үү? Болчлоо гэж юм. Айгуу миний заяаны ханьяа. Ямар хөөрхөн охин бэ? Өш хоёлаа нийж хадаа. Одоо манай найз охин. Дугуй найз хүмүүс очооч. Ямар гоё юм бэ? Ой ага такси авъя шүү. Юу өдөрт айдгаа хараа яваа. Оо ээч. Яг араас чинь дасаар агаад орж иж байгаа байхгүй би. Яана миний хөө. Гү чи чи бас муучгүй хөрөг чинээтэй айлын хөөхд энэ харанхуй газар юу хийж байгаа юм бэ? Хамгаалч. Энэ одоо юу өмсөж юм бэ? Гөрчөө би чи. Яана чамд бүхэлдээ 3 дээд сургуулийн диплом байна. Уул уурхай компани байна. Юу дутаад байгаа? Ээж надад тэр уул уурхай компани хэрэггүй. Би өөрийнхөө амьдралыг өөрөө зохиомоор байна. Чиний ирээдүг эцэг их хоёр чинь шийдэн заяа юу? Би том болчихлоо шүү. Та хоёроос юу ч авахгүй өөрийнхөө амьдралыг би тгээс ихсмээр байна. Чамаа энд байгаа аач чинь мэдүүл юу болохыг мэдчихнэ үү? Тгээс чамтаас хүүхэн чинь нөгөөдөр их шилцараас ирчихэ. Тэр бодмод хүүхдээ чи би соохгүй. Би өөрийнхөө амьдралыг өөрөө ханаа гэсэн өөрөө олж авъя. Үгүй. Одоо эндээс яв. Тихгүй бол энэ газар чи би хаалгач чадна шүү. Хөөш. Аа тэгтээ нэг гаг агаа. Та хаана очиж ирсэн гэж мэдчихэв үү? Энд чи муучхан алд байгуул. Таарсаар татвал гарлаа. Дуу чи. Ич. Сайн өлгөр шиг юм чи. Леди Гага гэдэггүй. Манай ээж Пагм гэдэг хүүхэн байна. Одоо гэртээ хань. Өгөө бол маргааш гэхэд энэ газар хаагдана. Дуусаа. Ээж. Та дандаа битгий гэж ирэх бид нэрэ далах гэж байгаа чи. Яа, ямар хөөрхөн анаа вэ? Хойло нээж байгаа. Хойло одоо манай ээж. Чи баригдчихсан бол яах гэж тэгж гундлаа ярьдаг байна. Харин тийм ээ. Гэтэл тэр залуу надад нэг тийм хөвгчлөттэй ч юм шиг эсвэл амир зүүн ч юм шиг санагдаад байсан. Чам таалагдсан байх тийм. Үгүй, өөрөөс асуусан чи үгүй гэж хэлээ. Хамраа. Би сая ээж ярьдаг яц тэрээр зөвхөн сэрж байгаа байхгүй юу? Аав ээжээ би нэг чухал юм хэл намаа бити загнараа гэлцэн. Сургуулийнхаа төлбөрийг бүгдийг өрөө хийсэн. Чаа дэмий юм дүрж байгаа байхгүй юу? Хааш орч, хааш орч. Камдат! Камдат! Та нар өрөө өрөөнд орооч яах гээд байна. Хайшаа дуртай залгах гэж байна. Ийшээ форч руу. Араагүй, араагүй. Та нар эмэгтэй болсод байна. Ийчүүлсэн ураач гэдэг. Айтаагаас ураач. За, за, за. Одоохон чи та нар юу цай уу та? Гүүр би цөнгөн цай болооч яах вэ? Ганд уучлаа. Энд та нарын амьдрах бай. Эцэн би бай. Энд амьдруул амьдрах амьдрахгүй болцгоо мэдв. Ямар ч зүйл таарч. Хайр надад яхаар өрөөнд орж авах юм ярьж. Ухаа чи өөд хэрэлсэн. Хэрэлцэж яах юм? Оо чи амжихгүй шүү заяо. Амжи заяо. Оо чи хинбэ? Хинжсэн яах? Хитэн бэ? Хитэн бэ? А чамааг бол барахгүй байна. Хаа ачаагаас уурлаа. Дандаа ингэдэг аахгүй юу? Йоо
ой, баг багта банкны нохоноос айдаг бол том бодод кандидат тариас айчих юм аа нэр. За яаж вэ? Найд нь явлаа. Ээж аваад намайг битэн ихэрэг цай юу? Өөр айтаа. Ээж. Сайн уу хараа? Бүгдэн юм ин? Чи манай гэрт ураараа. Яаж шууд орж зүрхэлж байна? Чи машин дургуу, дугуун дуртай гэрч машина зараа дугуй авьяа дэр тий. Нөгөө дөрөв дугуйтай юм хоёр дугуйтай болгочих жоо юм уу? Тийм тий. Оо ямар тэнийг амьдрын ухаангүй алсыг харах бодлохгүй амьдрын нарийн ширийн ухаан байхгүй залуу байчи. За яг тий хань хань энэ удаа алдчихлаа шүү дээ. Гар. Миний хайр ингэ битгий ингэ гэр ордоо хэрэлдэх юм ухаа шүү дээ. Арай. Чам гарахгүй би хөөлгөж яваад гарганаа гайгүй. Комендант! Заавал ингэ дуудах шаардлагагүй нэ би дуудаад хэл. Комендант! Ясс, ясс минийх үе ясс. Аа би хайртайгаа уулзаад байж. Ясс минийх үе. Кемдэт энэ залуу манай гэрт орж ирчихэд хайртай мартай гэдэг нь. Чи хайрлаа шүү дээ. Гайгүй залуу шүү дээ. Үгүй би энэ залуу танихгүй байхгүй юу? Танихгүй шүү дээ. Үгүй би дургүй. Одоо дурлаа, дурл. Ахад дугуйг нь гаргачихъя. Тэгээ баярлаа минийх үе. Гэрлээ минь одоо дурлахгүй хизээ дурлахгүй дээ. Онгом багийн хашгараа. Уу чи ямар амар залуу вэ? Тэр яг хоёлаа хөөгчтэй байна. Би чамтай танилцаад 10 цагч болоогүй байна. Тэр нь ч удаа тахих юм шиг 10 минут болно биз. Араа, хоёлаа гол дээр сэлж мэдээд та жоохон салхинд гараа хэлэх үү? Чи сэлж чадах уу? Чадлаа яг тий. Нохоо самардаж чадах уу? Тэгэлж хазуулах болёо. Тэнийг минь би сэлэлтийн нохоо самардалт ярьж байна. Оо би болохоор ингэ нөгөө гэрчээгээ нохоор ингэ урдаас тачаад ингэ самардаж чадах уу гэж ойлгохгүй юу? Би юу юм яхаараа чамтай юм яриа тагсаад байгаа? Мэдхгүй хараа. Явлаа. Миний хайр өдөр гişэн дээр хоол модоо сайн идэрээ. Би юу юм яхаараа өөрийнх нь гэрээс өөрөө явах ёстой юм. Тэгвэл хоёул гэр орондоо өөр хөхтэй бодлоо л доо. Ээ мэдээ урдаа хараа. Утаа дэрхэд яваагүй бол би цагтаа дуудана шүү. Тэг тэг цагтаатайгаа өдрийн хоол дээр хараа. Ямар гоё юм бэ хүмүүс нь яг байгаагаараа. Ой. Ой. Кибечи. Өөр юм бэ? Энэ байрных нь эзэн байна. Оо, комендант их нэрөө. Би 3 дугаар курсын оюутан байна. Оо, ямар 30 дугаар курсын оюутан шиг харагдсан юм бэ? Хип болчоод өрөөнд орж ирээ олон юм яриад байгаа юм чи. Гэрэлтсгийн найз залуу байна. Гэрлэг найз залуутай гэж мэдчихгүй юм байна шүү. За. Чамд одоо хэлэх байлгүй дээ. Би нэлээ уцчлаа шүү дээ. За дэлгүүр дугаараад нэг усандаа жуус мус авдэр мэйлээ за. Мөнгө авахгүй. Ма. 20,000 авах. Яа. Яасан бэ? Ага энэ чинь Чингистэй мөнгө байж дээ. Тэгээ чи харж байгаагүй юм уу? Урд нь Сүхбаатартай мөнгө барьж исэн болгоос Чингистэй мөнгө барьж байгаагүй. Хариулт нь миний дүү аваарай. Дандаа Сүхбаатартай мөнгө ирэх байх шүү. Энэ мөнгө чи хурцдах үйдэ надад яана яа. Айгу хаа миний дээ. Балаба яах уу гинж. Ямар гоё юм би хүмүүс юм. Хөөх. Энэ хөөгч чиг. Чингистэй мөнгөөр ярьж штэ. Би үгүй юм аа. Заах нь ямар байна? Болж байна. За бол тань баярлалаа. Саяны чи хийсэн ажлын төлөө зүүн тань 200 мянга төгрөг өгье. Хитээ 200. Оо ахыгаа төсчихөөр ёо. Яасан бэ? Энэ үхнийтгэ 200 мянга уу? Тийм ээ. Баярлалаа миний. Одоо юу яа? Ани хатдаг мадаг бид дээр. Юу гэсэн талаа дээр мэдв. Ахыг 100 мянгаг нэмээ. 300 болчихоо. Ёо төсчихөөр ёо. За зүгээртэй. Уу яана сарыгаа тэлэг нэг өдөр авчлаа шүү дээ. Ямар гоё юм бэ? 206 тоотой хаана байх юм бэ шүү дээ. Үчи ийснээс хараа хараач. Юу? Энэ байна аа, энэ байна. Йоо йоо яриач. Өөрө харчаа. Яс шоронд мохон гэдэг нь юу вэ? Үчиш нэг эргүү төлөвчлөж явах юм аа. Яа. Улаан цав шар ирээн дэлт явчих чи улаан дэлт авгаад байгаа явчих та яа гэв юм бэ? Сайн байцгаана уу? Сайн сайн байна. Юу хүмүүс дээ? Би нөхнийхөө л өрөөнд орж ирсэн гэсэн. Охин чи юм? Гэрэл цэцэг. Оо хадмуул. Сайн байцгаана уу? Өөрөө хэм блэ? Гэрэлцгийн нөхөн байна. Баяр магнай гэж залуу. Үу я хөргөнхөө цааса. Чамд тус авсагдаад байж ч. Учрын ол. Мэдлээ. Яла яла гинэ минийхөө. Оо гэрэлцгийн нөхөн байгаа маа. Өөр цацаа эцэг их хоёр нь амд мэлтгээд байж л байт гэмсэн уулан. Яагаад мдэггүй байдг хүлээ бид. Харин тийм бэ амд байд юм бэ? Аа. Гэр би үцгээ аваад цортай ши.
Ямар ажиллаар орж ирв? Аа, нэг партрийн дугуй хайгаад. Оо. Оо, за. Яа, тэгээ одоо бүр амьдрал эхэлсэн юм уу, тий? Оо, баг амьдралынхаа талд орж явна даа. Гэрлээ мэн гिचэлтэй явсан. Аа, таа чи 3 сартаа жирэмсэн байгаа. Хүүе, баяр хүргээ. Ята ятагин. 3 сартаа жирэмсэн хордлог өгөөл гүгээд ээ. Амьдралынхаа 50% амьдрсан байх нь эцэг хоёр мэдээгүй юм чи. Би цаавал мэдээ юм болох нь мэдээд их ёстой юм биз. Хүүхдтэй болох чи юу гэхэд 10 минут л ажил шүү дээ. Аав ч бас айдхан сэтгэж ин шүү. За хатдаг аваад ирлээ. Оо аав. Аа? Манай аав. Аа манай хүү. Гэрдэг аав ээж нөрөлөр тий. Оо за. Ийм яах. Тавч. За. Яах чагаа. Хүү тавь гэсэн. Тэр тэр тавьчих. Миний толгоон дээр тавьчих. Тэг намайг тагчих. Би ээж мод болоо суучлаа. Өөр зүг хатг матг өвлцөөгөл ацмац цөвөл уулчихгүй юу. Хөөе, ийм сарамжлах шиг. Явчихил. Юу яриад байгаа их охиныхоо хувь цаг би мэдчихэв. Чи одоо юм зүгтэй. Аав долмаг гоогад явуулсан долмаа зөвшөөрөөгөө замаас нь чамаг л одоо хэрэгтэй. Олтом л юмж болох юм. Би чинь амтны өмнө ч булаагад хэлгээд байгаа яа гэж. Үний хэр олд очих наатаа ярихгүй юу. Үгүй яа. Ээж өстө бацж байна. Та их ч одоо ихнэр нөхөр хоёр уу ээж хоёр уу? Өө яа, хамуудцаа сайдлчаад амьдэрч л байдаг юм би. За уучлаарай. Ёсоллаа энэ очоод өөх газар нөхсөн дээр юм шиг л хөө яг бид хоёр чи бас гэр орлоо хүмүүс шүү. Аа за би нэг юм хэлэх юм аа. Би нэг 13 дугаар хороолт нь 3 өрөө байр авсан юм аа. Тэгээд тэрэндээ та бүхнийг бас очооч гэж урьж байгаа юм. Тэг яг чи. Ах маань яц сух амьдрэх юм байна. Ямар уран зүйл байдгийг бол чахари. Гөө гөө гэрлийн одоо энэ тухай мэдээг одоо бүгд тэрэ хэлий гин бэлэг барьхсан юм л та. Сайн байцгаана уу? Хамт чи юу хийж байгаа? Аа, нэр манай аавтай танилцаагүй лөө. Нэр нь Каминдат. Аа. Яшра минийго. Би их сонир нэртэй хүн ихтэй. Миний нэр Каминдат. Топ хэлвэл Кама гэж хөөе. Тийм дээ, нэг онцгой нэг тийх хүн бай. Манай нөхрийг болоод яа, намайг Наташа гэдэг. Аа, тоглосон юм аа тоглосон. За явчих уу? За яв. Та миний аа болоод байж байна. Танд би 200 мянган нэмж нийлээ 500. Түшчээр явна. Яс бэр. Түгэр түгэр явна. Сайхан засвар хийсэн. Болоо штэ дөнгөж амьдралаа эхэлж байгаа хүмүүс чинь ингэж амьдрах гэж юм уу гэсэн штэ. Аваа штэ. Тий. Ади миний хүү ич нь үнсээ. За ич. Аваа ч гэсэн үнсээ. За. Ади аваа нь үнсээ. За тогсээ. За. Гэрлэгт хоёр энэ хаягаар хүрээд ингэ хэлсэн үү? Хэлсэн миний. Миний тухай юу ч яриагүй. Яриагүй. За би юу яа. Орхон цэцгэн дэлгүүр гараад хитэн сарнаа байв нэрээ. Яах вэ гоё? Гэрдээгээ сарнаа дэлбэн дэгүр гисгэж оруулж ирээ. Цэцгэн дэгүр үү? Ааха, намаага орч ит юу хитэ ярээрээ. Яа. Ээ, бацруулаа. Янзээ маяг өнө. Хүний хөвгөтөд ийм л байдаг юм бэ. Чи намаагста сарнаа ойтгож шарилцсан дэр ч гисгэж байгаа шүү. Шарилцсан дэр үл гисгэж илхөтэй гэж. Одоо юу? Гурвал одоо юу хийх үү сайхан? Гөөхө танаа Эхний чинь байвлын хоёр өгс солио танилцчих юмсан уу? Тэг манай хүн чи бацанаас ингээч хөө. Хөдөө байд юм. Орчод ирэх вэ хаа. Цай уух уу? Тэгий да. Алтхан хааны. Хааныг ин би олж штэ. Энийг ч жоос хичтэй болох ажлаа шүү. Харин тийм ээ хөө. Юмны төв битний нар санаад бай. Зочрын сайн болно шүү. За. Чи сайн болчих. Ох хөөхи гэрч шуу орооч. Зайлвал гаргаад суллаа тавьчих юмсан хөөхи. Юу таана уу? Энэ гарч ирэхгүй мэт л та. Эе юу шуу дуурай. Шуу тийчих юм шүү. Хэн? Танай хүү. Оо тийштэй. Гэлцүүхэй. Яги. Энэ бяги үүрлчихэ.
коншуул удаа явчихлаа. Тэгэлээ. Та нар ч аргагүй хөдөлгөөний өсөж юм даа. Хаалга цогт байна. Хаалга цогчсэн. За юу гэж явуу миний хөө? Энэ портрын дуу загсан яваадлаа. Ее, ашгүй дээ. Чи загсан юм ба? Тэгсэн. Алиг хөө мөнгө төгрөх юм байна. Мөнгө хэрэггүй штэ хаа. Тооцоог нь бүгдийг нь хийцээ. Тэг, тэг. Захирал тооцоог нь хийцээ. Ямар захирал? Баяр магнаа захирал. Баяр магнаа ямар захирал вэ? Танай хүү хөө. Ват хийж. За, за. Сайхан тухай байд. Үлдсэн дугуйнууд оруулаад ирэй. Оруулаад их үүд тураачих мэнэ. Оо, за, тэг яах вэ? Миний ястаны баяртай хүргэн. Наа чи тоош дугуй да. Чи одоо захирлын аав гэхэд салхисруу хүчтэй шиг ара үсрүсчээ. Тот галтхоор горь. Их хөрөн өмөрг хураасан бол одоо идчихсэн дээр баг. Тийш тэг хорлоо тоолоо. Юу хүмүүс сууж байна? Сайн байна уу? Сайн байна уу? Хүргэний дэс сууж. Юу хүргэн? Баяр магнай хүргэн. Уучлаарай. Би юу ч ойлгосонгүй юм ээ. Яс минь. Эмээ. Өөрөө ямар жилтэн? Дахиад. Өөрөөс чи хоёр дүү юм бэ нэг юм. Эмээ багтаа. Яна уучлаарай. Өвөө би өвөөсөө дөх юм байхгүй. Би чамаас бүр гурав дүү юм бэ. Эмээ минь. Зээ зээ зээ. Тэгвэл тэр хөргөн гээд байгаа баяр магнагийн чинь ээж нь гэдэг хүн би байна л та. Аа, тийм үү? Тийм, тийм юм шиг байна. Яг л танай хөргөн болд юм лээ. Танаа нөхөр чинь ёс төр уулын хадаг сүү тавиа гэж бид хоёрыг дуудсан юм л та. Манай хүн үү? За, уучлаарай. Том андуур гарсан юм шиг байна. Нөхөртөөгөө яриадах юм. Сууч гөрөө наана. За, сарцсан уу? Юу цай тавьчлаа шүү. Ийш ор цайлах уу? Танаа их төр ирэх шиг болох юм. Юу хийж байна? Өнөөгөө бацсанаас ингэж явах гэж хэлж байгаа юм. Баяр магнаа гэж юу? Хи. Ту. За наа чи асуудал орууллаа шүү. Би тэгж салцсан байхгүй юу? Тийм юм шиг байна. Тийм тэгээд очил очил. Айгуул одоо намайг тань хэрхгүй тэрэгд. За оо зат. Одоо бүр гурвуулаа олчихсан. За өөрө хин гэж юу? Хой. Хин бэ? Тэ хэрхгүй тэрэгд. Ягаад вэ? Нөхөр ч юм бай. Чи ч нөхрөө тэрхэн байж юу чи? Хин бэ? Чи. Уучлаарай. Өөрийн ч одоо хаанаас ухаад гаргаад ирсэн юм? Би огт танихгүй. А хүн байна уу? Охин охин мэн дугаар уу? Би. За одоо учир нь алтнаа. Үй танд юу ч юм ээж байна уу? Ээж. Сайн уу миний? Сайн ямарыг сонсон бэ? Сайн уу аав? Хаан байгаа надад яагаад хэлэхгүй байгаа? Хэлээд байгаа. Ууц, ууц. Ойлгомжтой. Хин нэг годгонсон охин манай хүүгийн толгойг нь эргүүлээд хитэн цаас салгах санаатай байгаа юм байна, тийм үү? Танай хүү гэж хий. Баяр магнаа. Ба манай хүү ингэсэн юм аа. За. Хөө чи минь нэрээ юу? Оо ээж. Энд ч ярина мэдэн. Яа тань хөөд. За, зүгүр зүгүр. Өргөлчлөл. Та өргөлчлөл гэсэн ш. Надтай гэрлээч. За хичээ. Би танаа хүүхдийг танихгүй, толгойг нь эргүүлээг мөнгө төгрөг хараагүй. Чи ямар өөдгөө залуу вэ чи? Мөн ядарсан оюутнаар яаж тоглосон миний дур гэж бодоё. Чи намайг дэрлэхэж бол миний ээж аваа яах гэж юм байдалд оруулж байгаа. Би тэгэж бодоогүй шүү. Та яагаад танихгүй аль тэрчээ? Би чи чи зөвшөөрөөгүй мө. Чамаа гуугаад байгаа юм шүү. Би энэ залууг чи танихгүй. Юу онсор шиг амтрал явагдаад байгаа юм бэ чи? Явь. Чи аав нгийн үсттэй. Хамгийн толгойг чи. Оо би яах вэ ой? Чикөө. Өөрөө явчихгүй юу? За. Хой. Наад хогоо аваад яв. Ой чи зөв цааш нагаах юм. Чи ер нь ямар задарцаа байгаа чи хаа? Чиний баян татгалт дээр чи хөөгдөд гэж үгүй. Бид худлаа чанга орлоод байгаарай. Ухаа. Үнэн үгийг чанга хэлгээ худлаа сонсгож гэнэ үү те? Үнэн үгийг аяах гэж чамд үн сонсгохгүй болоо гэв бид үү? Чамд зөв үү? Боц. Яна. Энд юу болоод байгаа? Өөрөө тайлбарлал нь. Энд юу болоод байгаа юм бэ гэд би чамаас асуугаад байгаа юм шүү. Чи ер нь яах гэж байгаа?
Яаж аав ээжгээ зовоох гэдэг чи ирнэ? Би яаж зовоос юм бэ аав? Амьдрал амьдрал мэдхгүй. Ажил ажил хийж чадахгүй. Яах гэдэг чи ирнэ? Би ажил хийгээд амьдрал зохиох гэж хахтаа ээж орж ирээд тэгээд гай явуулдаг юм. Яасэ? Чи сайн охин дурлцсан юм уу? Тийм. Чи тэг өнөрт сэтгэлээсээ дурлцсан юм уу? Тийм. Чи тэгээд энэ охинтойгоо насан туршдаа амьдралын хатуу хөдөг даваа чи амьдрч чадах юм уу чи? Чадна. А? Хөдөө хээр эрдэн цөлөөс чадах юм уу чи? Чадна. А? Үхтээр тусаад явж чадаач. Баярлалаа. Та миний чиг аав. Харин ээж мэдхгүй. Мохог арилж хангалтуулчихо. Яалаа гэж те. Миний хүчин өөрөө өөр ахгүй амьдлыг оллоо шүү дээ. Явч юм шиг. Тэгэлгүй яах вэ? Энэ мөчиг чи юу те? Ямар хүлээсэн гэж санаа. Одоо нэг л ажил байна. Хөрм. Ганц хүүхийнхээ хөрмийг нийцгэр хийнэ. Явч юм дийлээ. Мөхөмшүү.